За тэгэхээр энэ яхахгүй маш чухал хуйлаа. Тэгээ энийг бас яаран дараа нь баталж бол хэрэггүй бах. Нилээд хилцүүлэг хийх хэрэгтэй, санал авах хэрэгтэй. За энэ хуулийн зүйл заалт бүрээр би бас саналаа бэлдсэн байгаа. Энийг ажлын хэсэгт өгөх учраас одоо энийг яриад явах. За ер нь бол би энэ хуулийн гол агуулгыг бол өндөр хатуулгатай согтууруулах ундаан тавих хяналт хязгаарлалтыг чангатгаад одоо баг хатуулгатай согтууруулах ундаанд одоо илүү заалтуудын зөөлөвтөр болгосон тийм хуулийг оруулж ирж байна гэж харж байгаа гол одоо манай бодлого бол ийшээ чиглэх хэвээр. За дээрэс нь энэ өмнө байсан хууль бол энэ хоёр хатуулгын хэдий ялгаатай ч гэсэн шаардлага хөнгөлт нь бол үл ялэг зөрүүтэй байсан. Тийм учраас энэ хууль одоо төдийлөн амжилттай хэрэгжиж чадаагүй. Хүмүүс илүү одоо тэр хатуулга өндөр хатуулгатай согтууруулах ундааг одоо илүү хэрэгжүүлсээр ирсэн байна. Тийм учраас бид нар одоо энэ соёлтой хэрэглээ аль болохоор энэ даарс одоо шар аригч гэдэг юм энэ зүйл рүү бол иргэдэ өндөр хатуулгатаас нь энэ чиглэл рүү одоо дэмжиж өгөх нь бол зөв баха гэж бодож байна. За нөгөө нэг асуулт бол энэ монголчуудын зарим үед бол зүгээр одоо нэг архитан цогтурхасаа илүү нэг найз нөхдөгөөний газар ороо суучээ, сайхан яриа хөөрө өрнүүлчээ гэдэг хүмүүс байдаг швэ. Тэгэхээр энэ айрагны заалт энд юу н орж байгаа юу? Юу н гадуур нэг компани бие нэг айрагны тим баар байгуулсан гэж сонсон. Тэрийг бол бүр төрөө сайн дэмжиж өгөх хэрэгтэй юм байна. Монголчууд одоо айрга уугаад эрүүл мэндэд нь сайн олноороо суугаад хэрэглэхэд бол энэ бол нэх одоо дэмжих заалт мөн баха. За би бас дүүрэгт ажиллаж байхад нэг ийм заалт зөрчилдөд байдаг юм аа. Зөвшөөрлийн нийслэл. За одон тоо дараа 1 минут нэмж үе. Нийслэл энэ зөвшөөрлийг олгодог. Тэгээгүй ягаад дүүрэг нь олгож болдог вэ? Дүүргийнх нь бид нар итгэхгүй гэдэг. Та нар танил талдаа өгч нь ер нь дүүрэг бол чадахгүй гэдээ нийслэл бүх зөвшөөрлийг өгдөг. За яг иргэдтэй уулзахаар иргэдтэйгээ нүүр тулдаг нь дүүргийнх нь байдаг. Гэхдээ та нар яагаад манай орцонд ингээ архны зөвшөөрөл өгч вэ гэхээр дүүрэг хариулж чадахгүй. Нийслэлийн хизээч ирдэггүй. Хөөх нь нөгөө цагтааг л загнаад байдаг. Дүүргийн мэрэгжлийн хяналт дүүргийнхнийг л загнаад байдаг үйлдвэр үйлчилгээний хэлцээхнийг. А гэтэл зөвшөөрлийн нийслэл өгдөг. Тийм учраас энэ дээр их тийм зөрүү гардыг шүү. Энийг бас анхаарах хэрэгтэй. Тэгээд тэр төрөний сэргэлэн гишүүний хүндсэн энэ албатан хөдөлмөрийн асуудал. Бид нар одоо хэтэрхий хүмүүнлэг инэрэнгүйгээд одоо гол дүүрэгт хүмүүсийн амглан тайван байдал алдагдуулж байгаа хэсэг бол яг энэ бүр архин донтцсон энэ хэсэг байгаа штэ. Тэгээ энэ хүмүүсийг одоо альбтаа хөдөлмөр хийлгэж болтгоо хүний ирэх яриад байдаг. Тэгэхээр энийг нь одоо яг яаж зохицуулах хэвтэй бай та. За, Нямбатар сайд хариулъя. За, баярлалаа. Би одон төг гишүүний асуултанд хариулъя. Ер нь бол энэ хуулийн гол зорилго бол иргэдэд соёлтой хэрэглэлээр үл хөтлөх ийм л агуулгатай. Өөрөөр хэлбэл үйлдвэрлэгчдийн нэг талаас татврын бодлогоор хариуцлагын санд мөнгө төвлөрүүлэхийн бодлогоор грацыг бууруулах ийм бодлого барьж байгаа. Нөгөө талдаа хатуулаг багтай дарс пивэн дээр энэ нийгмийн хариуцлагын татвар уу юу саяны нөгөө засгийн газрын тусгай санд төвлөрүүлэх архитан согтууруулах болон донт хөвчний хор уршигтай тэмцэх санд зөөлн дарс пивнээс ямар нэгэн татвар авахгүй л гэж байгаа. Энэ бол бодлогоор ингэж энэ чиглэл рүү явуулъя гэсэн зорилго. За хоёр дахь нь энэ айрг шимийн архитектор холбоотой зохицуулт энэ хуулиар ерөөс огт зохицуулагдаагүй. А гагцгүй экспортод гаргах шимийн архийг үйлдвэрлэлийн зориултаар үйлдвэрлэх тэр зөвшөөрлийг чөлөөт бүсэд чөлөөт бүсийн захирагч нь өгнө л гэж байгаа. Тэрнээс үүс гэртээ одоо хүмүүс тогоо нэрх энэ асуудлыг хуулиар зохицуулж болохгүй хаа энэ өөрө уламжлалт харилцаа. Тэр дундаа айргийг нэмж энэ согтуу архитан согтуурахтай тэмцэх хуулийн одоо үйлчлэлд оруулж ирэх нь одоо зохисгүй гэж ойлгож байгаа. За албадан хөдөлмөр эрхлэлтэй холбоотой харилцаа би Монгол улсын үндсэн хуулийн 2 дугаар бүлэгт хэнийгч хууль бусаар албадан хөдөлмөрлүүлж болохгүй гэж. За эрүүгийн хуулийн тусгай ангид нийгэм тустай ажил хийлгэх ийм ялын тусгай төрөл байгаа. За бид нар цаашид энэ согтуурах донтоо эмгэх өвчин туссан хүмүүсийг эмчлээд эмчлэхнийхээ дараа нийгэмшүүлэх юм хөтөлбөрүүдийг энэ сангийнхаа санхүүжилтээр хийж хэрэгжүүлээ.
хөдөлмөрийн дадал зуршил олгох, нийгэмшүүлэх ийм хөтөлбөрүүдийг хэрэгжүүлсний дараа тухайн хүмүүсийг бие даан хөдөлмөрлөх боломжийг олгоно гэсэн. Энэ хүмүүстэй хүмүүнлэг усаар харьцаж шууд хүчээр албадуу хөдөлмөрлүүлэх тухай ойлголт байж болохгүй ба хуучин бидний хөөгд байгаа. За одоо Улсын хурлын гишүүн